Оо, дараг. Заагаан ба, машин дээр бэлтэн үү? Оо, бэлэн дараг. Машин дээр бүхэн бэл одоо замд гарахад бэлэн болсон. За сайн байна. Түлшээ бэлтсэн үү? А, түлшээ бэлтсэн дараг. Машиныхаа хойдолд хоёр шуудаа мод, нэг шуудаа нүүрс аваад хийцэн. Вэ, тосмаста бэлтсэн үү? Аа, тосмас бэлэн дараг. Далхан дээр тавьдаг маслаа нэг үсгийн тостой аваад хийцэн. Вэ, машины бензин тосмаста бэлтсэн үү гэж энэ чамайг? Аа, машины бензин тос бэлэн дараг. Одоо холын замд явна. Дугууныхаа хиймэг шалгасан юм уу? Шалгацсан. Дөрөв дугууны хий дөрүүлээ сайхан таарсан байлээ. Харин запастайгаа хагарахаа хийггүй байгаа. Гол дээр запас дугуй чи хийтэй байх ёстой үсттэй. Оо тэгвэл запас дугуйгаа хийлээ дөрөв дугууныхаа хийг гаргачих уу? Чи яах гээд байгаа юм чи? Нэг ч газар гээд гоод танд тайлбар тавьж байгаа юм чи? Одоо тэр сумын төв рүү хэдэн километр болохыг чи мэдсэн үү? Хөөш гамба дугуйраач. Та өөрөө дандаа өөдөөс тайлбар тавих гэхээр чи нэг удаа ч гэсэн дуугаа өнгөрөөе гэж бодоол. Би чи яах гээд байгаа юм бэ чи? За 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 би нэг ороод нэг гарын үсээ зурчих гараад ирээ заяо. Гарч ирээ явна шүү. За дарга. Уучлаарай дарга жоохон наригч та. Хамба. Оо сүрлдэх. За сайн уу минь дөө? Сайн сайн уу? Сайн. Манай уучч. Оо даргасаа ийшээ ороод нэг гарын үсээ зурчих гараад ирээ гинэ. Тэгээд бит хоёр одоо замд гарах гээд байж. За явлаа ёо. Тий. За дүүгээр тэгээ сайн сайхан юу байна? Гэ надаар юу ахв те ажиллаа игээд байж тэн. Хөөе таник сая дүүгээр юу байв гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Гэ яагав те та үдсэлд байлгүй дэ. Фэйсбүүкээр нэг бичлэг яваад исэн штэ. Ямар? Гэ яагав нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч юм ихтэй миний дүүгийн нэрийг хин гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй бай гэсэн. Гэ тэр хүүхэд дүүгийн нугаса яаж мэдэх вэ те? Таач одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүг би мэдэхгүй байх гэсэн байхгүй юу? Би ч дүү яаж хөтдөг байсан. Гэхдээ таач одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи би таны дүүг мэдэхгүй байх гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Оо таач одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо таа битээр жишээ авуулзаа юу? За. Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй юу? Би яаж мэдэн чиний ахыг? Ү тач юу яриад байгаа юм бэ? Жийсэ миний ахыг хин гэдэг үү гэсэн биз дээ. Тэгээд харчихна уу? Тэ. Ү тач одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хин гэдэг үү гэсэн чи таны дүүг би мэдэхгүй байх гэсэн байхгүй юу? Би ч дүү яаж хөтдөг байсан. Ү тач одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хин гэдэг үү гэсэн чи би таны дүүг мэдэхгүй байх гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үст дээ. Ү тач одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та битээр жишээ авуулзаа юу? За. Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй юу? Би яаж мэдэн чиний ахыг? Гү тач юу яриад байгаа юм бэ? Жийсэ миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ. Би таны ахын нэрийг яаж мэдчихэд? Тэгээд. Гү би юу ярьж байгаа? За үдсэ, үдсэ, үдсэ. Толгой эргүүлээ айчихээ зүгээр. Тэгтээ бид нар ярихтаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин олцсон байгаа за. Харин тийм байлаа. За за одоо тэгээ явхад бэлэн юм уу гэдэг дөөхөө. Хууе та ч одоо яага зүв зүгээр ярьж ирсэнал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл лоо гэдэг аа. Гүй яах вэ? Чи төрөвч зузаархын хэрэг дуу хам бүдүүрдэг гэж цаагуурч яваас ярих юм биш тэхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За тэгтээ чи бас салин цагаад гайгүй амдирж байгаа хүн шүү нөхөр минь аа. Тийм ээ тий. Өө сүрлэх аа. Би танаас нэг юм асууя гэж бодоод байдгийг. Юу? Одоо та энэ дараг их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаад их юм өглөө гараад орой жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заадч юм бол. Аа. Хэцүү. Би гэхдээ муу ханийгаа бас бодоод хэлгий. Аа. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү баха. За тэр чинь юу хэцүү байдгийг. Гүй та бодолтоо. Би өглөө даргын гэрээс нь авахгаа даргаас өрт гэрээс гарч байгаа. За. Тэгээд орой даргын гэрт нь үргэж өчөө даргаас орой гэрте харьж байгаа ш. Тэгэхэр чи би гэрте жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар сайн дэ өчтөр манай ихнэр намайг харснаа. Хөө хинэ гэдгийг. Ягаад? Уу яг гээд нэр матчихгүй юу? Бүрэн. Тий. Тэгээ нилээ гэж бодож ийсэн. Аа чи тэр байж тэ гэд. Миний фейсбүүкний нэрээр намайг таньсан шít. Хэн гэж? Инхри янзахан. О тэр чи юм уу? Тий. Айгу гой гой мэдээл тавьдаг штэ. Бараг мартин гэдэг чи үнэн шүү. Аа. Манай хүн ч бас хөдөө гадаа томилтер удаа явна заяо. Нэг удаа манай хүн гадшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэгч би ихнэрээ таньдаг бай. Хөө. Нэг хас хүүхэн зогсоод идэг. За чи юу хүүхэн блээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжээгээд очиж байна. Соо. Тэгс чи ахна хүүхдүүдэд дагцсан ихнэр дугаа ээжээ гэж гүйтсэн биз. Яг тэгнэ тэгэн тэгэн. Бант шиг болж байгаа маань ярэ. За тэр яг одоо тэгээ явах гэж байгаа те. Тий. Ахыг аваа явчих чи тэхүү.
би таныг яаж авч явах вэ? Хөг шидчихэд гээ. Дарга мэднэ. Тэгээд ч дарга таныг авч явахгүй ах уу? Авч явахгүй гэдэг юм. Чи аваа явчихч тий. Би таныг авч явах ёохгүй шидэхгүй шүү дээ. Би чамайг яг ингэнэ гэж мэдээд ирсэн. Ой тэгвэл ахын шод дэлгүүрээс чамдаа авчлаа энийг. Яг үхэр энд баг ахын багтчих واخа. Хэрвээ би багтах юм бол зөв шууд машиндаа багацтай очичих заяа юу? Ачиж явж байгаа сумын төвийн ахын очиод ахыгаа гаргаад дэр. Бараг сумын төвдөр очиж байгаа юм чинь ахын буцаахгүй шүү дээ. Тийм биз дээ. Та тэгээд ийшээ орох юм уу? Харин орчих болов уу гэж бодоод авцсан юм да. Багтах уу? За үзье. Хэрвээ багтах юм бол шууд очиж байрын чи заяа юу? За. Хоохи. Хоохи. Баянд орж байгаа хөвчгөл орчлоо. За би цагцааны татчих заяа юу? За. За та битээ дугаараа битээ хөдлөөрэ. Би яг хөдлөлтөд таныг аччихъя заяа. За гамбай явах уу? Явъя явъя дарга бүх юма бэлтчихлээ. За сайн байна. За явах. Хуй! Хуй я юу хүмүүс аваа явчих. Хой! Хуу шээ гамбай. Чи одоо юу ярэ яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнтэй хүмүүс яг алдчих бадарх чинь ёо. Юу ээ? Йоо. Энэ одоо хитэн хитэн бэ? Ямар муха хүн юм бэ? Хуцаа уулахнаа я я Гүчи ч одоо ямар балаа юм бэ? Нэг өдөр яваад ирэхэд өдөр ийм их юмар яах чинь энэ одоо юу юм? Яа юу яа дарга босооч ээ. Гэ гамбай мичи ч одоо юунда маяглаад байгаа юм бэ чи? Яа на уучлаарай сүрэлт хаа дээрээс чи дараад унцлаа. Та нар ёстой тихгүй ш өдөө байгаас уулгаа ингэж юу гэдгэн та нар юу? Хүүе та чи хаанаас хараад ирвэ? Чамдаанаасаа. Энэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ хөөе би хүний юм гуссан байж тээ. Аваач ч үгүй ой нэ. Хаши эмтээ. Бүүшээ сүрэлтөө. Оо хараа. Чи ч одоо энэ юу гайж яваа? Хараа чи намайг нутг руу наваад авчиж тэхээ гууж ин хараа. За сүрэлт минь би ямар зугаац цэнх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Га мэдж штэ хараа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ахт үстэг хуулцмаар байж штэ хараа. Аваа явчих тээ. Чи гэр орондоо үр хөхтэй хараад байж чаддгүй юм уу? Үй. Хараа би арийн ажлыг бүгдийг зохицуулсан. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хараа намайг нутг руу наваад авчиж гууж интэхөө. За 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 за. Тэгэл очоод арх дар суугаад хүн шараа болгоод авчиж зүгээр. Охо. За ёстой тийм байхгүй. Нэр хараа аваад явах юм бол би очоод өстө балга дусан дарагч амлахгүй заяа. Үй. Тэгээд ч хараа чи юу тэрийг суусан гэж манаа сумынхан баг мэдхгүй байгаа шүү дээ. Тим чи хоёр минийгээ танихгүй юм шиг л явчих. Чи миний ихнэр биш би чиний нөхөр биш дарга зэрэг огтамаг хоёр минь танихгүй юм шиг л хоёр талд явчих. За за за. Би очоо хэлсэн аманда хүрээрээд сүрэлт минь. Хүү юу танихгүй хүн цогцоод байна намайг. За за ямар маягтээ явцгаа. Гамбаа наа чи юу хүүхэн бэ? Миний хань байгаа мó. Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна штэ. За эндээ танихгүй чигээрээ явъя. Юу юу гээд ингээд баруун хойноос зөвөр пар гадаад ирэх шүү дээ. Одоо шин дарга ухтаж явхад тээ чи чи яс өндөр болчихоо байж байна шүү. Би юу? Тий. Харин унтаа ус чи юм өндөр болсон биз. За үгүй л гүдээ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. Харин өөр гайхаа зогсоо. За үгүй л гүдээ. Нэрэ. За тоглосон юм аа. За тэгнэ тэгнэ. На тэл чи уртатсан юм биш үү? Үгүй ээ сандал дээр гараад хэмжээг өгсөн чи ийм уртаа. Бод одоо баян сандалтай явах юм уу гэмээр хайш юм биш. Өндөр нараа чи дандаа тэгж уртдуулж яддаг байхгүй юу? За одоо яг ямар ч юм тэгээд за юу юугүй ингээд баруун хойноос ороод ирвэл чи хатаг амдраа барай л. Эрэгтэй хүн байдаг өөр үг. Нэмэгтэй хүн байвал за бити тойрч гүгээд л дээ. Энд жижиг битэн хүн тойрч гүр толгоо эргэдэг ямар хэцүү юм бэ? Оо яана. За оо энэ баруун хойно нэлц. Оо яана. Ээ урагшаа хараад энэ баруун хойно. За за сайн байна уу? За сайн байцгаана уу? За сайн байна. Аян замдаа сайн хэвснээр дарга. За. Оо баярлаа. За дарга сайн явж ирв. Хин дарга та. Би дарга биш шүү дээ. Аа. Би даргын жолооч. Зүгээр даргарахгүй юм бэ гэж. Ухаа. Зөв өндөө өгөлдөөч. Даргын нэрч. Байл оо. За дарга. За сайн байцгаана. За сайн байна уу дарга. Аян замдаа сайн явж ирсэн үү дарга? Сайн явж ирв. Явцгаа. За ямар ч бас ингээд. За сумын өндөрлгүүд ухтаж явж байгаа таныг. Энэ манай орлогч. Хадис гитээд байгаа шиг явсан юм би. Аав насараа сумын захиргаанд ажилласан хүн шүү дээ. Аа. Ноховатрин гүлэг отгоо гэж одоо. Та тавэ. Ажлыг үндэстэй сайн юм шүү дээ. За яваад ирэхэд яваад ирдэг хүн шүү дээ. За. Аваад ирэхэд аваад ир. За дарах.
За, сумын 90 жилийн бүх зүйл билнэ үү? Асуудгүй хашаа байшингаа бодцсон, дээвэр хотоо янзалцсан. Одоо өнчи хүүхдүүд байхгүй бүгдийг нь өрчлээд авсан. Сайн байна. Салсан хүн байхгүй хоорондоо суусан одоо тэгэл. Сайн байна. Харж байгаа л харж байгаа суулгаад байна. За, та хоёр болно гэж суулгаад байна. Болж л байна бас тэгэл. Одоо бол арихгүй 90 жил хийж байна дарга. Маш сайн. Сайн байна, сайн байна, сайн байна. Маш сайн байна. Та бүхэн сумор нутгата сайхан сайхан ажил хийж байгаа юм байна. Би та бүхнийг магтамаар байна. Та чи юу лээ? Жолооч. Тийм. Их даргарах уу юм аа? За дарах. Өргөөд нэг төр хөлөө амраа. За тийг. Би өөрөө дарах. Дарах минь уулах тэр гормон дээр унараа. Оо чо даргах. Хөөе хүмүүсээ. Би хаана очиж амрах уу? Та чи юу лээ? Оо би жолооч л да. Үу гой тав тухтай газар зааж өгье. Машин давна та гэж юу? Аа! Бид нар одоо машин давтал гэж яхаа жолооч гэхээр даргаатай юм. Ой, түр таха. Та одоо болооч тээ. Яс. Юу яасан гэж? Та чи хотоос харахтаа даргад амлж амлж гараа үзтээ. Юу гэж? Нутгатаа очичоод архитаар суухгүй чи яагаад уугаад байгаа? Би ерөөсөө уусан юм алга гамба. Наад барьж яваач юу юм? Шимээ архил байж шүү дээ. Энэ нутгийн найз нөхдөд өгж шүү дээ. Ахан тэгээч амлсан бол аманда хүрэн шүү дээ. Тийм үү дээ. Ирхэн биз дээ чи бич аа. Аа, нутгатаа ирсэн сайхан байна аа. Эй, баяа хангаа минь ээ гэж. За сүрлдэхээ баларсан шүү, бороо орхон нь шүү. Бушуухан машин дээр очиж унтий хөөе. Би сэрж бүрмж яа гамба. Аа, биндүү тансаг газар төрж өсчтэй. Аасан жаахан юм дээ миний нутга. Ачтай ээжээс минь төрж өссөн нутгийнхаа Аллаг чулуугаар нь айд болгон тоглосон хүүхэд наснаас минь сэтгэлд уяатай хүрнтэж хүрвэв. Ээ, ямар сайхан дуулдаг залуу өрөөд төр. За, нутгийн уугуул суугуул. Уугуул. Сайхан. Эрт жилдээ ирсэн үү? Оо тий. За, ингээ. Өнөөдөр бүхтөр шууд баруун зүүн чигүүрийг энийг одтой дуулуулад од зүүн талдаа ч юм уу баруун талдаа аваад бүхэн цол дуулууд. Ямар манай сумын дуучи од. Тий, од. Ариганд орсон шүү дээ. Од уу? Тий. Би хилээд үлдлээ. Чи айдхан дорвоо. Хам. Сумын эрт жил ёстой. Яаж юм бэ? Аа. За, энэ бол мөдтэй арилнаас гарахгүй байна. За яг уу. За ингэ. Нутгийн төлөө бас зүтгэн шүү. Тэгэлгүй яг одоо. Орны одоо баяр наадам эхлэхэд байна. Ингэ. Хотоос нэг том дарга ирсэн байна. Тэрэн зориулаад сайхан дуудуул. Яв. Билг. Өнөөдөр хотоос ирсэн үү? Тий, өнөөдөр хотоос ирсэн. Тэр нь бол ястай хотлаа. За чи юу гэсүг аваа яваа. Өөр юм юу вэ? Нутг орны нэр хүндтэй холбоотой. Тэгээд тэр хотч хотлаад нэг сүр бараатай болгоо гаргаад тэр. Бошоо мэдээ. Ээ дарга минь яа дүү. Яа, онва тарга оно. Явнас он хайултаа шүү дарга. Яа. Яа. Эний орлогч шүү те. Хөөх орлогч вэ? Тий. Хөөх нэг юм. Нэг бэлэг дурсахлын сүрнэрэн көкөл шиг тогоо хийсэн. Аа, орлогч яах гээд байна. Хайша тарну дуу бүжиг найр наадам аа. Би дуу хийсэн байна. За, хэрэгэд орчихо. Дуу. Дарга хойлоо хамтдуулъя. Нэг үгүй хоёр давтаа явчихлаа. Хоёр дахь бадгаас нь танир шүү. Заа. За, орлогч тань зориулт айдаа өргөх гэж байна. За, тэгээ. Хайр хайраа сэтгэл сэтгэлээрээ зүрх зүрхээрээ харц харцаараа даргараа хүл хүл өрөө гиц гицээрээ моо моо мороо. Яна яц гоох дуулээ. Дарвай чи ерөөсөө нэг ирэхт нэг хоёр хилдэг юм байна азраа гэж. Зя. Жавч жавчаараа гэж явах нь байж тийч. Минг мингэрээ. Хон хонгороо гэж. Ерөөсөө ингэ дуудаа тавьвал яваад уух юм байна зүгээр. Ёцтой за. Дарга юу дууд хой. Киштэй. Одоо дарга танд зориулж байна манай сумын ирэхтээс. Юу шүү дээ манай орлогч нөхөр нь юм байнамаа чаавас тий. Энэ хоёр маань тав хүүхдтэй. Зя. Нөхөр нь 90 очин байдгийн чаавас бас. Ото готын хоёр хооронд тэгэл яг болж байгаа сайхан амьдэрж байгаа тий. За танд зориулж ая өргөн дууд. Аа дарга болцсон. Дуудмаа. Дууд. За тэгээ. Нөхрөө. Аа. Нөхрөө дуудаа. Киний нөхөр? Чиний нөхөр үздэй нөхрөө дууд. Алё. Саадах чинь. Тэрүү. Тий. Аа тийш дээ.
тийм нэ нэ тугалтай өнөнд мөргүүлээд ийм болцсон юм аа чаа. Юм ингээд мартсан санаад орж гараад идэг чаа бас. Одоо гайхгүй. Хараа. Йо йо йо. За. Хараа. За. Манай хайр. Яс матгаан их сонирм байна. Харин тий. Ихнэр нөхөр хоёр гэлүү та хийж шүү. Баяла. Эхнэр төрөө. Тав хүүхдээ тав. Тав. За. За дуугаа дуугаа хой. Хой. За дуугаа хараа. Яй. За дарагч амт хөдөлгөл үзүүлж шүү. Дарах таалагдв. Маш их таалагдлаа. Ямар гоё юм бэ? Оо. Ой, хой, хой чи. Чи ч одоо яасан удаан? Одотгийн энэ чи. Дарах зүгээр юус дарахаа? Оо, зүгээр. Одоо чи сумын өдрлөгөө дарагыг ухтаж аваад үнсэх нь байхгүй үнэртэйчгүй байна энэ чи. Яасан дураараа илүү дараг. Хай хай хай. Ай ай би энд байна. Яагаад байна энэ? Алуу дарга. Хай хай. Уу ихнэр чинь энэ дор байна. Та хоёр чи ямар хатуумаар сургаж байгаа юм чи вэ? Бараа та гэр орондоо цаа дараа уу аюу. Гэр орон үр хөвч чи хэцүүлээ. За дарга өргөндөө цалар та. Йоо. Ямар муухай гэр хажууд ямар муухай балиа уурхуу хамт чи. А? За, орлогч минь ээ. Яна. За, ямар ч юм. Хүндлэн өргөөрөө чиглээд явлаа. За, дайл болох сайхан дайлараа цаашдаа чи өдрөө хөв цаяга дарахтай чи холбоотой. Орхом минь, орхом минь. Батрууны цаа. За, ингэж ямар сайхан өгтөд. Хой, за хайчмар. Одоо орж амрыя. Юу амрыг гэж? Одоо орж унтъя. Тэр явж очтыг өргөөрөө. Орж унтъя. Хитэн унтъя. Дарахтай. Соди орчи. Соди орчи. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдхгүй байна. Хайчмар хой. Бачи. Кичи я бүх ууц юм да. Учи арх ууц юм уу чи? Сумарны нэр хүнд. Бид арихгүй юм чи хийж дарга татцуула. Бид юм болоод байна. Бид бүрд арих цаг. Арихчтай. Болцоо. Яаж ийна танаар чи? Яах юм уу дарга? Моо ихнэрийнхээ нөлөмсийг идчихэхгүй наадах чи. Дандаа энэ үнэгээ зовооч ид. Тэгсэн ч гэсэндээ танаар. Мууцсан чи ирэх үү? Аа ирэх үнэ гатнаах чи. Аа мо ихнэрээ тэгэл яг ихэнхдээ өдөр шүргүй ажил төр төрийн албан зүтгэл наад чинь тэгэл тав хүүхдээ хусан булаацтай өдөр төөх гэртээ зүгээр хаашаа чи нэг над чинь сумын засаг дарга байх гэдэг багийн дарга болчих бид үү чи тийм штэ та нар сонсч энэ хүн бол миний нөхөр штэ чи юу ярьдаа хотоос надтай зүг ирсэн яна хүн таарсан үнэ сонгоо я батрын яна ирэн очин байдаг гэдэг айл уу бүлчихүү те батрын яна За дараг ярьсан болгон худлаа байлаа сайн. Дараа юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихин. Яа. Нөхрийн чинь зодсон үйсвнийт. За. Миний хайр. Хүслийн уулан дээр гараад хүслийн шимчээд иртээ. Гадны хүн нутгийн зам олонд эхнэрээрээ тижээлгсэн эхнэрийнхээ нөмөр нүүлгэнд явсан л хүн харагдгийм бай. Тэгтээ хайр нь бас олонны дунд мөрдөө явсан цаг биш үү? Яалаа гэж тий.
уул овооныхоо оройд ирэн өрхийн тэргүүн гэрийн эзэн гарах хэрэгтэй байдаг үсттэй. Уган тийш штэ. Ханин чамдаа шин дээл бэлдэж ирсэн. Миний хань шин дээлээ өмсөөд уул овооныхоо оройд ирэн хиймэртэй хөшиг гараад хүслээ шимж. Ер нь миний сайн сайхан яваа. Чиний минь л ач гавьяа штэ. Я наатамаа хай илжилт. Сайн яваа хүний цаан сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чи юм шүү дээ. Миний хань чи. Гэрийн сайн гэдэг. Бүхдүүдийн минь хайртай. Хүний сайхан хань шүү дээ. Яс сайхан юм байна. Дүүд минь хүсний уулан дээр гараад хүсээ шивжээд хүрээлдэхгүй арай. Ямар гоё юм бэ. Хотхи минь уул толгой цонс тугай. Миний гэр бүл, миний ичи яв, үр хүүхэд, миний хинрийг миний нутгийн зон олныг минь, Монгол түмнийг минь, ивэл буйндан махтаж бараа.